Тэр бүм мод тарих хөдөлгөөн дээр би бас нэг зарчмын хувьд одоо баг тэр философийн хувьд нэг юм дээр жоохон зөрүү байр суурьтай байдгийн. Ер нь энэ аливаа ийм том хөдөлгөөн урт хугацааны юм ажлын цаан эдийн засгийн утгаал зөв тодорхойлохгүй бол баахан тусламж тэр хувийн хөвшил баах юм болоод мод тарьдаг. Яг үнэндээ эдийн засгийн утгатай энийг тарьснараа ашигтай цаашид энэ яг тасралтгүй яаж явах вэ гэдэг энэ схемээ бодохгүй бол баахан мод тарих тухай яриа. Мод тарина гэдэг чинь хүн шинжил ухааны ухаанч асар олон ажлын нэг хэсэг нь тарина, арчлан, ургуулна. Тэр нь тогтвортой ой болох гэдэг асуудлын энэ цаана уг нь хүсэл мөрөөдөл нь байгаа бах. Гэтэл эдийн засгийн утга энэ цаана яг одоо ажил хариуцж байгаа хүний хувьд тэрэн дээр нэг тодорхой мэдээлэл өгөөч. Яг эдийн засгийн утга нь энэ модыг тарьснаар яг ямар ашиг тустай, ямар эдийн засгийн ашигтай. Ингэхгүй бол энэ нэг уриал оозон болоод өнгөрнө гэж. Жишээ нь одоо миний зөв бол магадгүй Сэлэнгэ аймагт Монгол улсын баргийн Карцаас үйлдвэрлэлийн кластерт хувийг тэнд бий болох. Тэнд асар их том талбайд мод тариалах. Тэр мод тариалсан талбайгаараа үйлдвэрлэлийн түүхэд болох. Тэрийгээр дараагийн бүтээгдэхүүн их үйлдвэр ажихуун газар тэнд ажиллах, импортод багасгах. Энийг нь ажлын байр, энэний цаан орлого, энэний цаан эдийн засаг бий болж байгаа чинь тэр мод чинь харин тогтвортойгоор улаан аруу дахин нэмэгдээд явах юм биш үү. А тэрнээс нэг зүг зүгт нэг баахан мод тариалаад янз бүрийн санаачлагуудаар хандив дэмжлэгээр тариалаад энэ тэгэд маргааш үнэндээ тэгэл байхгүй шүү дээ. Тэгэхээр энийн дээр ер нь байр суурь болоод бодгынхоо чиглийг хэлж өгөөч. Сая тэр танилцуулган дээр хэлж байгаагаар бүтэн жилдээ Монгол улс ойн салбраас 5 тэрбум төгрөгийн орлого олдог гэж хэлдэг. Тэгэхээр энэ юм чиний үн цэнгүү, энийг ашигладаггүй, ашиглахгүй бол хайрлахгүй, ашиглахгүй бол энд дараа дараагийн хөрөнгө оруулалт орохгүй. Тэгэхээр энэ схемийг л нөгөө талаас нь хажээд гэж би бол тийм л хувийн байр суурьтай байдаг. Тэгэхээр энийн дээр бодлогын чиглэлүүдээсээ бас хэлж өгөөч. За Батэрдэн сайд 83. Цогтгорлог гишүүний асуултанд хариулъя. Тэр бомод үндэсний хөдөлгөөн маань үндсэн утга агуулгыг нь өөрөө эдийн засаг. Энэ утга агуулгаар юу гэхээр зөвхөн мод тариад ургуулад дуусгах талбай өгөх асуудал биш. Өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн конвенцийн талуудын 28 дугаар баг хурал дөнгөж одоо уржигдархан Арабын нэгдсэн Эмират улсын дунднаа болж дууслаа. Carbon market буюу энэ хүлэмжийн ялгарлын зах зээл өөрөө 234 тэрбум ам.долларт хүрчсэн байна. Монгол улс энд хэрхэн оролцох вэ гэдэгт холбоо өгөх асуудал. Өөрөөр хэлбэл тэрбумад үндэсний хөдөлгөөн гэдэг бол цаанаа тэрбумаар тоологдох модноос гадна тэрбумаар тоологдох ам.долларын эдийн засгийн хэрэгслийг бий болгох өгөх асуудал. Энэ бол таны харж байгаа өнцөг бол маш зөв. Манайх байгаль орчны салбар дээр энэ хөрснөцний доройтол босод бүх асуудлуудаа байгаль орчин дээрээ шийдвэрлээд явъя гэвэл Монгол улсад 11 тэрбум доллар шаардлагатай. Бид нар 11 тэрбум долларыг өнөөдөр төсвөөс гарах юмч боломжгүй. Тийм учраас тэрбумод үндэсний хөдөлгөөнөөр дамжуулж байгаль орчныг хамгаалах томоохон үйл ажиллагааг хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх талбаа бүх асуудлууд явж байгаа маа. Ой менежмент руу шилжүүлэх ёстой. Энэ дээр бид санал нэг байгаа. Ой тухайн хуулинд одоо намрын чуулганд дөрвөн байрхаар бэлтгэл ажиллангаад шинсэн найруулгын төсөл бэлэн болсон байгаа. Энэ дээр ой менежменттэй холбоо бүх асуудал өндөгдөж байгаа. Тухайлбал агро ой аж ахуй талбарт асуудлууд энэ дээр өндөгдөж байна. Нөгөө карбон маркет буюу хүлэмжийн зах зээл дээр нэг мод тутмаас орох орлогыг тухайн модыг тарьсан хүн болгонд олон улсын зах зээлээс олж ирж авчихтай холбоо бүх асуудлуудыг хөндөж байгаа. Төрөн ган бодгч шин бас хөндсөн утаатай холбоо тас асуудал. Тухайлбал нэг гэр оролт байгаа нэг алийн зөвхөн одоо сэргээлт эрчим хүчээр тухайн айл одоо бүх эрчим хүчнийхээ асуудлыг шийдвэрлсэн тохиолдолд жилдээ 2000 ам.долларыг орлого болгож авах олон улсын зах зээлээс орлого болгож авах юм боломж байгаа. А энийг бол бид нар бас одоо нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтраад ажиллаад явж байгаа. Яг үүнтэй адилхан карбон тэрбум мод гэдэг энэ бол нэг утга агуулгатай юм а гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За агро ой чуу за төрөө бэ одоо бас хэлсэн 452 мод үржүүлгийн газар. Энэ 452 мод үржүүлгийн газар эдийн засгийн эргэлтэнд орсноор илүү магадгүй 4000 болох хэвээр. Нөгөө бизнесийн хэлбэр дээр энэ өөрөө бизнес эрхлэгчдийн тоо энэ дэр нэмэгдэх хэвээр. Өнөөдөр 452 мод үржүүлгийн газар явж байгаас 76 иргэн 25 нөхөрлөл 351 аж ахуй нэгж байгуулга байна. Энэ тоог бид нар нэмэгдүүлэхин төлөө явж байгаа.
Тэр бомоор тоолох модыг тооцож үсэх юм бол нэг жилд бид нар 330 саяас 150 сая ширхэг тарьц суулгах зэрэгтэй байгаа. Бид нар өнөөдөр энэ тоог гүйцээхийн тулд явсааргаа дөнгөж 61 сая дээр л иржээ. 61 сая дээр. Магдгүй 24 одоо энэ тоо бидний уртсан байдлаар гаргаж байгаагаар бол 120 сая давна гэдэг юм тооцоолттой бид нар тооцож байгаа. За ойн холбоо бүхий асуудал дээр өндөр тогтолцооны асуудлыг бид өндгөөс өөр харахгүй байгаа. Жишээлбэл ойн анги, сум дундын ойн анги маань бүгдээрээ аймагтай харьцуулагддаг. Аймгийн удирдлагаас төлөгддөг, аймгийн төсөв дотор буюу орон нутгийн төсөв төрөнг төсөвт байгуулга дотор явдаг. Тэгэхээр бид нар тэрбумод үндэсний хөдөлгөөнийг үр ашигтай явуулахын тулд нөгөө талдаа эдийн засгийн утга агуулгыг явуулахын тулд ч гэсэн ойн ангиудыг бид нар байгууллагын ажилчлалын яамд харьяанд шууд оруулахын асуудлыг шийдвэрлэх шаардлагатай гэж бид нар үзэж байгаа. За 5 тэрбум төгрөгтэй холбоо бүх асуудал хөндлөө. Ойн баялаг. Энэ бол зөвхөн мод. Өөрөөр хэлбэл бидний ярьдгаар гоожин. Энэ тэн тоог бид нар одоо яагаад их байхгүй байгаа мб гэдэг дээр одоо жишээлэх юм бол сартай холбоотой асуудал энэ дээр холбогдоогүй. Бусад ургамал жимстэй холбоотой асуудлууд энэ дотор холбогдоогүй. А ойн дагалдах баялагтай холбоо бүхий асуудлуудыг нийт нь аваад үцэх юм бол энэ дандаа орон нутгтаа өөр утдаг тухайн суманда аймагтаа ордог юм өгнүүд байна. Энэ тоо бол 18.5 орчим тэрбум төгрөг байна. А бид нар цаашдаа мод бэлтгэлийг аль болох одоо унсан үхсэн одоо жишээлбэл ойн хэрийн төмөрт өртсөн ойн хүнэлж шавжид нэрвэгдсэн энэ тоо судалгаануудыг бол бид нар бүгднгийн 2022 онд багтааж гаргасан. Яг өнөөдөр байгаа тооцоо судалгаагаар бол бид нар унсан болон үхэн энэ моднуудыг бүгдийн тооцоод үцхэд бид нарт Монгол улсын 3.5 сая иргэнэр нэр тооцоод 60 жилийн үйлс байна. 60 жилийн үйлс. За уржигдар өчгдөр гээд ингээд бас Багтэнгэрийн амнаас мод бэлтгэлтэй холбоотой шүүмжлүүд явагдах шиг байна. Энэ бол их тэнгэрээс эхэлсэн ойн цэвэрлэгээтэй холбоотой ажлууд явж байгаа. Багтэнгэр, их тэнгэр, Залаат, Чулуут ингээд дараагийн амууд руугаа бид нар үргэлжлээд явна гэдэг юм тооцоо судалгаагаар явж байгаа. Энэ бол За За гүшүүд асуулт асуучлууч хариулт. За Булааны Бэсэн гүшүүн.